өрн хаврыг төлийн дуутай давсан өнө мөнхийн оронд минь дэлгэр цун өнгөө засч цэцгсийн өнөр хамар царгана. Энэ л цаг үед энэ Монгол орондоо эзнэн сууга эрхэмсэг үзэгч та бүхэндээ эргэх дэлхийн үнцэг болон бүрт жаргалын гал асааж буй Монгол түмэндээ 25 дугаар сүүх телевизийн зүгээс 21,000 реалити шоу нэвтрүүлэг дахин мэдчилж байна. Сайн суцгаж байсан бидтэй манайхаа. Ажил төрлөнд тавтай ахуй амьдрал нь төвшин сайхан уу. Дэлхийн нийтийг хамарсан цар тахал Монгол улсыг тайралгүй дайраад өнгөрлөө. 21,000 реалити шоуч гэсэн цар тахлын нөлөөгөөр хэсэг хугацаанд завсардаад үзэгч та бүхэнтэйгээ дахин цэнхэр дэлгэцээр уулзж байгаадаа туйлын баяртай байна. Нөгөө л цар тахлын нөлөөгөөр дэлхий дахин өргөж байгаа дайн тулаантай холбоотойгоор Монгол улсад минь өргөн хэрэглээний бараа бүтээгтүуний үн тэнгэрт тулж байгаа гэдгийг үзэгч та хэлүүлэлтгүй мэдж байгаа үзе. 21,000 реалити шоу нэвтрүүлэг анхны дугаараа үзэгч танд өргөн байснаас хойш үн ханшийн зөрүүч асар их болж байна. Энэ хооронд үнийн харьцуулалт хийж үзвэл 5 жилийн өмнөх шатгооны үн литр тутам нь 1630 төгрөг байсан бол өнөөдөр 2390 төгрөг болж байна. Харин үхрийн мах 1 кг нь 7700 төгрөг байснаа өнөөдөр 2 дахин өсч 16,000 төгрөгөөр худалдаалагдж байна. Цаг үе өөр болсон ийм л хүнд үед 21,000 реалити шоу нэвтрүүлэг дахин үзэгч таны хүртээл болох гээд тэрхүү дугаараа дэлгэж байна. Ингэхэд та 21,000 төгрөгөөр 10 хоног амьдарч чадах уу? 21,000-аар уу? Зөв бүтэхгүй ээ. Ерөөсөй бодё байли. Яаж амьдрах вэ? Яаж халтыг л. Мөнгөтэй мөнгөгүй амьдрна шүү дээ. Хэрвээ амьдрахаар бол та юу худалдаж авах вэ? Хүнсэндээ. Өөрөл мах болоо. Хамгийн ерөөлэй тоо. Тэгээд 21,000 төгрөгтэй тааруулаад. Ер нь амьдрч болно аа л гэж бодож байна. Тэгэл хүн тэгэл 5,000 төгрөгч амьдрна шүү дээ. Яаж амьдрах амьдрч болохгүй шүү дээ. Одоогийн нийгэмд бол ягаад ч болохгүй шүү дээ. 21,000-аар бол ер нь бол амьдрахгүй шүү дээ. Хэрвээ танд 21,000 төгрөг өгөөд 10 хоног амьдраа гэж өгчих юм бол та яах вэ? Яг амьдрч чадахгүй хаа. Тийм чадахгүй. Одоо яг одоо хүнсний бүтээгдэхүүн бүр улам нэмэгдсэн байгаа шүү дээ. Тэгэхээр бүр ягаад ч чадахгүй. Үсрээл нэг өдрийнхөө яв хоолыг л авал их юм шүү дээ. Би одоо яг ер нь юу хийчвэ л гэж бодож байна. Чадахгүй шүү дээ. Яаж амьдрэх вэ? Одоо нэг талхсан авах чинь тэгэл 100,000 болчих шүү дээ. Тийм чи яаж 21,000. Ягаад ч үгүй. Ер нь бол одоо л хэцүү ах уу? 21,000-аар амьдрах уу? Одоо хэцүү дээ. Гэтэ одоо яаж амьдрах уу? 21,000 яагаад ч хүрхгүй шүү дээ. Яагаад хүрхгүй? Яагаад ч хүрхгүй. Одоогийн бүх юм үнтэй багт. Амьдрын шүү дээ. Тэгэл гом юм аавал. Одоо ч гэхдээ амьдрна гэж бодлаа л та. Ногоо л авах юм байна тий. Тэгээ ногоо авлаа гэж бод 10 хоногт хүрх болов. Тэгээ хүргээл аавал шүү дээ. Хүрмэн зүргөр амьдрын байхгүй шүү дээ. 21,000. Түү би яаж амьдрах юм? Хүрмэн зүргөр. Хамгийн эмдээ над гиз л авч хүмүүсэл ирнэ. Одоо нэг амьдрал нь хэцүү болсон. Тэгэл цаг үеийн юм болсон. Кицээр л одоо 21,000 бол одоо сар гиз аваад тэгэл өргөө хэрэглэхээр бараа авал их л шүү. Гиз юу нэттэй юм бэ? Өнөө бүтэн гиз. Зас тавьдаг шүү. Гэхдээ амьд хөө аргатай 21,000-аар амьдрах гэж хичээнэ. Үндэсний контентын нэгэн хэсэг болж 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрах энэ эрхэм бол Mask Production-ы жүжигчин Солин Тэргүүний ажилтан Цэцгээгийн ган зэрэг. Магадгүй үзэгч та түүнийг Сампл Ганзоо гэдгээр нь мэдэх болов. Одоогоос 22 жилийн өмнө Авжин Охид киноны Самплийн дүр түүнийг Монгол түмэнд инхүү танилцсан билээ. Яа л тоо? Арай дэндэж байгаа юм шүү Самплхоо. Юу дүрдээ итгэчихсэн юм? Тэмээсч тэрээр энэ дүрдээ хамгийн хайртай гэсэн шүү. Төвний хойд дахиад жилдээ Хунхын орд Завхан аймгийн Дөрвөлжин суман төрсөнж Улаанбаатар хотын Дэнжин мянган онгон хүүхэд олон өсчээ. Харин одоо тэрээр эхнэр 5 хүүхдийн хамт ам бүл өнөр олоолаа аж дүрэн сууж байна. Жүжигчин газаргийн хүүхэд насны мөрөөдөл нь жүжигчин болох. Тэмээс тэрээр одоо мөрөөдлөөрөө амьдарч байгаа азтай нэгэн гэлтэй. Мөн түүний өвөө бол Хөдөөгийн баясгалан киноны Ширнэн, Хүргэн хүү киноны Чамц баяны дүрээр Монгол түмний хайрлагдж хөндлөгдсөн Монгол улсын гавьяа жүжигчин Найдан юм. Яа хадаг юм дэ? Харин шарыг минь 2-3 хүн холгоны чиглаа гэж юу? Ээ чав. Сексиэсэн сайхан цойгонд сэтгэл зүрхнийхээ угаас дуртай Солин Тэргүүний ажилтан ган зэрэг 21,000 төгрөгөөр хэрхэн 10 хоног амьдрахыг хамтдаа харахад үлдлээ дээ.
түүнд амжилт хүсээрэй. Харин түүний өрсөлдөгч өнөө цагт 21,000 төгрөгөөр амжилт чадах болов. Амжилтгэл ахта. 21,000 нэвтрүүлэгт оролцож байгаа шүүдэр цэцэг байна. Та нар минь намаага дэмжээрэй. Би хичээх болно. Би чаднаа. Өрсөлдөгчтэй хандаж хэлэхэд ганзаахаа 21,000 төгрөг уулзъя. Пүрүү очрий шүүдэр цэцэг. Тэрээр өнгөрсөн жил 33 дахь удаага зохион байгуулагдсан Америкийн нэгдсэн улсад амьдарч суралцдаг Аз бүсгүүчүүдийн дундах Miss Asia USA тэмцээний тэргүүн тэтгэмийг хүртээ дамжсан авиаслаг бүсгүй. Ингэж тэрээр олон улсын тавцанд Монгол улсынхаа нэрийг дуурсгах нэгэн өдлөө биелүүлсэн юм. Хүрэн бор нүдэ алгалгуулж, Мишель тодруулан байх энэ бүсгүй дахиад жилдээ Хилэнц орд. Айлын ганц Улаанбаатар хотод төрж өссөн төмөр замын унгах хүүхэд. Үцсгэлэн гоо төгөлдөр энэ бүсгүй одоогоор ганц бие гэрлээ. Одоо тэрээр сурсан мэдснээ бусадтай хуваалцаж, өөрийн гэсэн сургуультай болох том зорилгыг өмнө тавьж яваа эгэлжирийг Монгол бүсгүй. Харин түүний тун ойрын зорилго бол 21,000 төгрөгөөр хэрхэн 10 хоног амьдрах болоо бай. Ингээд нэвтрүүлэгт өргөсөн эрхэм хоёр оролцогчдоо урилга гаргаж 10 хоног 25 дугаар сүүг телевизийн хараа хяналтад хэрхэн амьдрах дүрмээ танилцуулъя. За, эрхэм хүндэт шүүдэр цэцэг танаа үндэсний контент хөгжүүлэгч 25 дугаар сүүг телевизийн бүтээл 21,000 reality show нэвтрүүлгийн шинэ цувралд оролцохыг урьж байна. Нэвтрүүлгийн дүрм 1 10 хоног тусгаалan бэлдсэн байранд амьдрна. За, би ер нь бол 21,000 шоу нэвтрүүлгийг үзчихсэн, хип хипэн дугаарыг үзчихсэн. Тэгээд ер нь хэцүүл санагдаад байдیں۔ Надаа. Тэгээд надад хэрэв урилга ирэх юм бол би орохгүй дээл гэж боддог байсан. Тэгээд одоо бол бүр чи хийддэг болсон. 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрна. Гэхдээ эн чинь 10 хоногт 21,000 бүгдийг нь үлж болохгүй шүү дээ. Мөнгө үлдчихэж төрүүлнэ тий. За, 3 нэвтрүүлгийн үргэлжлэх хугацаанд зөвхөн нэвтрүүлгийн багаас өгсөн 21,000 төгрөгийг ашиглана. Зарим өдөр худалдаа авалт хийхгүй байж болох уу? Яг л өдөр болгон цаавал 1,000 төгрөгний эрүүл мэндийг бодож байна тий. 5 эхний өдрийн худалдаа авалтаар 3-аас 5 өдрийн хүнсийг цуглуулна. Та нар ч ямар амар хатуу болчих вэ? За, тэгээ би ингээд хаан ч өвжөж магадгүй. Үнцүүнээ та нар батчаарай. Шууд хэлээд. Үнцүүнээ сайн батчаарай. Намайг орж ивэл тэгэл батчаарай гэдэг хэрэг. 7 худалдаа авалт хийхдээ зах зээлийн ханшаар худалдаж авна. Аа, буулгаж болохгүй мэн. Буулгахгүй шүү дээ. Оо, нарийн мэрэ байхгүй. Байхгүй. Аа, авиасан үзүүлж болохгүй. Байхгүй. Аа, за. За, нэвтрүүлгийн үүрэг даалгаврын биелэл тэмцээний урлагийн үр дүнээс хамарч урамшуул болгоно. Аа, за энэ бол зөвхөн хүнсний бүтээгт худалдаж авна. Анхааруулга. Бараа бүтээгтүүний хямдруулахыг оролцсон үнгүй авсан бусдаар хоол идэх уух юм ахуулсан бусдын өгсөн хүнсний бүтээгтүүний хэрэгсэн тохиолдолд тус бүр 60,000 төгрөгөөр торгоно. Одоо тэг гарын үсэг зурх гэж байна. Шүүдрээ миний дэв одоо яандаа л гэж хэлээ да. Одоо өөр юу хэлэхэд те. Гол нь шүүдрээ биш те. Гэтэ гол нь би 21,000-аа 10 хоног маш сайхан амьдраад явчихдаг болов. Тэг илүү үлдэх гээд байгаа. Тий, тэг илүү үлдэн. Андуураа өрнөг ойлгочих вий те. Өрнөд ороод дуусчих вий те. За, би гарын үсгээ зурлаа. Жүжигчин ган зэрэгт 10 хоногийн айлалд нь амжилт хүсье. Ийм хоёрын оронд юм хэлэхгүй ээ би. За, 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 гоё. Айгуу гоё төрүүлэх болтгоо. Тэгээд өсөж сангахгүй, өвчин зовлонгүй, эрүүлэн тэмцээний тусгараа гэж өөртөө ярив. За. За, гарын үсгээ зурсан. Хэлсэн эрүүл нь бат оршиж 21,000 реалити шоунд төрүүлэх болтгоо. Шүүдэр цэцэгтэй амжилт хүсье. Тэгээд ерөнхийдөө энэ төрлөг маань өөрөө бас яг 2 жилийн дараа хийгдэж байгаа тий. Тэгээд дээр нь би бас ороод үзье. Энд чи яг цэвэр одоо нэг үний хөөрөлт бүх юм л одоо ерөөсөй харагддсан шүү дээ. Тэгээд яг энэ цаг үед энэ жүжигчдээ энэ уран бүтээлчд бас энэ 20,000 төгрөгөөр яаж амьдрах нь тий. Яаж химнэх нь гэдгийг бас харуулъя. Бас химнэж үзүүлье гэсэн зорилготой орж штэ юм. Тэгээд нийс хүнтэй өрсөлдөхийн тулд одоо би бас өөрөө би галбын үед бас жоох айтхан байхгүй болохгүй гэж бодоод цаагаар бас нэг жоох сэтгэл санааны дайралт өгөөд тэгэж хайц байгаа байгаа. Гэхдээ ямар ч төсөн зүтгээл дараа л үзье гэж бодож байна. Жүжигчин ган зэрэг сүүлийн жилүүдэд эрүүл амьдралын хэв маягийг мөрдөж энэ биендээ анхаарч байгаа гэсэн. Өөрийн биед байсан илүүд 20 кг өөхөө шатаач чадсанараа тэр өөргөө ялсан нэгэн гавьяатай. Энэ туршлага нь Мессийн тэмцээний ялагчтай өрсөлдөх 21,000 реалити шоунд хэрэг болох уу? Үзэгч та юу гэж бодож байна?
ерөнхий ивент итгэгч үндэсний төлбөрийн шийдэл MomPay. Ивент итгэгч эмийн чанар инновацийг эрхэмлэгч MomFa. Ивент итгэгч Fitne таны гоёлог биеийн нууц. Ивент итгэгч мэдрэмжээ хуваалцъя. Golden Gobi brand. Манай шоу нэвтрүүлгийн зорилго бол хэн хэрхэн өлсөх вэ гэдгээс илүүтэй хин хідэн төгөргийн хэмнэлтийг хэрэгцээтэй бүтээгдэхүүндээ зарцуулах ухаан гаргаж байгаагаар химжигдэг юм. Монгол төгөргийн ханш сулхан байгаа энэ эгзэгтэй хэцүү үед 21 мянган реалитик шоу нэвтрүүлэгт оролцох ямар байдгийг манай хоёр оролцогч харуулх болно. Ингээд тэд 10 хоногийн турш амьдрах газартаа ирж байна. Энэ бол 5 одтой корпорейт зочид буудал. За өдрийн мэнд. Мэнэ. 600 6 Wi-Fi байгаа юу? Тэгээ 3-аас 5 өдрийн худалдаа авалт хийнэ гэсэн. Тэгээ өнөөдөр би 1000 төгрөгийн бараал авна гэж бодож байгаа. Худалдаа. За мэдхгүй ээ. Тоглож байгаа шүү зүгээр. Хилж үдчих. Хаашаа явах вэ? Ийшээ юу? За даа яваарай. Я шинхэн өрөө минь. Сайн уу? Би ч одоо орж ирэхээрээ гэртегэ. Сайн уу гэр минь гэж тааж идэв штэ. Өрөө өртөгөө яриал. За. Их дэчүү. Том өрөө байна. За, ингэ тавьчий. За, монгол хүн байна да. Тула тайлах уу? Тэг. Та тайлаа тавч хөмсч. Яа яа яа. За энэ ингээ манай үүдний хэсэг байна шүүд орж ирээ гэрээ танилцууллаа. Миний шүүгээ. За энэ талаараа буудан байна. Энд нэг миний жижигхэн баартай юм шиг байна. Хідүүлээ үзье. Гүй дайчгүй. Гоё юм байна. Гадар хуцаа бас төр тайлчий. Төр тайлаа тавиад за ийшээгээ миний одоо хамгийн их эргэлдэх газар бол удаа. Яг эргэлднээ эргэлднэ. Одоо ингээд нөгөө юм идэхгүй гэж бодохоор л бүр цаанаасаа өлсөд юм. За энэ нь одоо витаминууд багш шиг байна. За энэ нь болохоор нөгөө өдөрт одоо ер нь бол өдрийн авч болох шимт хижээл бүх юмнуудыг агуулсан юм витамин юм байна. Гэхдээ шингэн хоол гэж явт юм байна. За кальц бол маш өндөр юм байна. За 11 төрлийн витамин, 6 төрлийн одоо эрдэс бодис агуулсан кальцны агууламж айгүй өндөр тийм ванильтай одоо шейк болгож дууд юм байна. Тэнгүүлээ би нөгөө алдаад байгаа одоо эрдэс бодис аминд юмнуудаа эндээс авах боломжтой юм байна. Хичнээн өсөж явж байгаа ч гэсэн бас эрүүл мэнд дээр болж байна. Энэ нь болохоор зигавит гэд энэ бас айгүй олон төрлийн витаминууд тийг агуулсан юм байна. Витамин B12, витамин E, C, B1, B2, B6. За, кальц, гих мэтчлэн одоо бас хүний биед хэрэгцээтэй одоо дархлааг дэмжих витамин юм байна. Хоолны дараа нэг уугаад хэрэглэх юм байна. Ийм аяг байна. За, цай уух аягтайгаа л юм байна ямар ч байсан. За, энд болохоор кофе галбаржуулдаг кофе гинэ бас айгүй тийм витамины агууламж нь айгүй өндөр. Галбаржин турах сонирхолтой хүмүүс байвал бас энийг нэрэ хэрглэж үзэж болох юм байна те. Ганзаах чи нэрэ яагаад байгаа штэ. Галбаржин турат сөүлийн үед бүр айхтар байгаа штэ. Юу мисс цаашаа байгаа. Ха та энийгэ сайн уугаар гэхгүй. За энэ болохоор гид цэвэрлэх цай гинэ. За бас гүзээлцэгний хандтай гид цэвэрлэх цай гинэ. Йоо, ямар гоё юм бэ? Баярлаа. За, энэ бэлгийг одоо ингээд бусаж өгөх л ах та. Одоо хизээ идэх юм бол энэ худлаа ингээд хорхоо үргээд баах юм тарчих юм уу? Ингээд тэснэ идэж болохгүй болохгүй гэд яах вэ дээ. За, юу ч гэсэн бэлгээ зав. Ямар гоё юм бэ? За, just for you гэж ин. Just for you. За, зөвхөн надад зориулсан юм бэ. За, эрхэм хүндэт танд энэ өдрийн мэндийг хүргэж оролцож байгаа нэвтрүүлэгт амжилт төсөө. Хичээгээрээ манай бүтээгдэхүүнийг амтрахан эдэрээ хөрхнө. Good luck гинэ.
Golden Gobby-гийн хамт олноос гинэ. Оо, ямар хөөрхөн юм бэ. Баярлаа. Би өөр нь амттанга идээд ч 10 хоног амжирчин. Надад ч өөр нь мах шүлмөл хэрэггүй. Амттан л хогдвол чинь. Өстой зүгээр хочих юм байна. Тэгээд би чинь Монголоос нөгөө чихэр шоколад, ийм дуртай Alibaba, Alpen Gold Mold гэд тим юмнууд Америк руу зөөлөгдөг байсан хүн шттэ. Тэгээд Golden Gobby-гийн хамт олон баярлаа. Ер нь унтид өө, ер нь хоол унд мунд идээд ч яа төглөөс орой алт умтаа байж байвал өгсөн. Гоё юм байна. Ор өстө гоё. King size юм биш те. За сайхан бол амархан ойлгомжтой юм байна. За энд дэ дүү шттэ юм байна. Түш рүүгээ орж үзүүлэх үү. Найлын өрөө мань бас айгуу гоё юм байна. Энд дэ бантаа энд бүх юмнуудыг мань бэлдээд өгсөн юм байна. За одоо ингээд би ер нь ал жоох өсөж байгаа учраас хэдүүлээ гарч одоо хүнс ногоо могоогоо цуглуулъя. Ямар ч байсан өнөөдөр 3-аас 5 өдрийн хүнс цуглуулах хэстэн байлээ. Чаавас та нэг жоох юм цуглуулах хэстэн байлээ. Тэгээд ямар ч байсан өнөөдөр 3-аас 5 өдрийнхөө хүнсийг Барслуу явж авъя гэж бодож байна. Арай хямдхан гэж бодож байна. Ер нь зах учраас. Тэгээд очиж гол нь нөгөө нэг яг байсан үнэ одоо зах зээлийн яг тэр үнээр нь авах хэрэгтэй учраас хямдруулж барих те яриа хөөрөө наану цаану авиаса үзүүлчих ингээд хэдэн хямдруулаад өгч тийм юм байхгүй болохоор бас жоохон айж ин би яг үндэ нөгөө нэг юм худалдаж авах та үнийн ерөөсө харж автгүй юм билэ тэрийгэ би яг өчигдрөөс эхэлж бүр гүн гүнзгий анзаарч эхэлсэн энэ хэд үү гэж зөксдөг болсон байлаа тэгээд одоо хэдүүлээ тэгээ явцгаа яа да айгүй том ата сарилд даваал болох хэрэгтэй тий тэгээ хэдүүлээ замдаа гарцгаая. Тэгэхгүй бол би яг өсөж чинь амар өсөж чинь. За одоо нөгөө өсөөд байгаа болохоор энэ одоо юуны тулд энэ шингэн паудер байгаа хэлээ. Энийг найруулад халуун усанд найруулж уух юм байна. Үл дарах энэ одоо тэгсэн хэрнээ шингэн хоол бүх одоо эрдэс бодис юм а. Ингээд авчих. Аа за энэ одоохоо 200 грамд дөрвийг хийх юм байна. Тэгэхээр энэ угаасаа 200 грамм хүрэхгүй учраас би 2-ыг хийгээд ус хийгээд тэгээд явчихъя гэж бодож байна. Найруулад микс хийгээд жаргаж өрнө юм уу маа шүү. Жаргаж идчихв ш. Одоохондоо та нар яах вэ? Эхний 1-2 өдөр миний инээж байгаа царайг харчих сүүл рүүгээ угаасаа хүссүүлсэйг уурлах бах. Болохоор бас эхний өдрөө арай муухай царайгаа харуулж чадахгүй. Хүн бүрийн зан арч өөр байдгаас хойш энэ 10 хоногийн туршид хэмпэ гэдгийг харуулах үзье. Манай оролцогч. Гэхдээ урт хугацаатай гэхээсээ илүү ухаалаг, урамхан гаргасан цоглог эрч хүчтэй өдрүүдийг өнгөрүүлээрэй гэж шүүдэр цэцэгтэй юрой. Ингээд тэрээр 21 мянган реалити шоу нэвтрүүлгийн хамгийн чухал шийдвэр гаргах мөч буюу эхний өдрийн худалдан авалтаа хийхээр гарлаа. Харин нөгөө талд жүжигчин Ганзэрэг Томоос том битүү чанагч тогоо тэмэрсээр 21 мянган реалити шоуны хаалгыг татж байна. Оролцогч Ганзэрэг тийм л их хоол хийж идэнэ гэж санаж дээ. За ямарч сөрөнд ороод ирлээ. Вау, гоё бэлгнүүд байна. За энэ ямарчсан гал тогооны хэсэг үн төмгөө. За юу ч гэсэн. Гаднаас ирсэн гэсэн энэ бааны хөрөөтө талцаад. Хэмэлж бас гараа угач та тий. За урчсан. Энд жим байна. 21 мянгад орсон юмс чих. Жин бас хасагддیں гэсэн шүү дээ. Шингээ үтч. Най. Өмнө нь 100-аас 20 гаруй хил хасч чадсан оролцогчи маань тэлээ 21 мянган реалити шоунд хэр татагдахыг хамтдаа харахад үлдлээ дээ. Юу гэсэн үг юм бэ? 77-д гэхэр чи 3 үл ингэж нэг 3 үл ингэж нэмж байгаа юм уу? Манай гэрээ ил хотлоо юм ах та. За хувцснаас хил хасагддаг бах тий. За за энэ хилд жингээр нь л явчих. 85. 80.5. Битазол гинөө. Яа битазол. За. Эрүүл зөв хооллолт. Йоо энэ ч яг надгүй хэрэгтэй юм байна да. Эрүүл зөв хооллолт гэж байна. За энэ маань яад юм бэ гэхээр шингэн хоол юм ба шүү дээ ерөөсөө тий. Үндсэндээ өдөрт 1500 ккал авах нийт калорийн тоог хянамжтай болгож өгдөг. Эрүүл нүүрс ус, уурга, эрүүл өөх тос, илэг, эслэг ёо ашгүй дээ. Өдөрт 3 удаа хүнд хоол хэрэглэнэ. Гэхдээ наддык бол энэ өдөрт 3 удаа идэх хэрэгтэй тий. Мэдээж 21 мянгад орж байгаа юм чинь
химнүүлж байгаа юм чинь. Тэгэл энэ бодвол өдөрт нэг халбыг л идэх хэрэгтэй гэсэн. Тэс цаанаас нэг халбыг л идэх нь гэдэг бол яа. Тэгтээ гоё байна уу бас. Энд чинь бас миний уургийг нөхөж байна. Би чинь нэг бас нэг давхар нөгөө нэг жимд явж байгаа болохоор бас би жоох ажил хийсэн. За одоо хоол одоо юу авах уу? Уург ихтэй юу авах уу? Яах вэ гэхэл жоох хит хон бодогдлоо. Тэгээд энэ маань бас ашгүй миний зөв хооллолт, эрүүл зөв хооллолт уург тийжээлэг манаас сайхан өгчих юм байна. За энэ зигабит гинэ. За энэ маань бас момфагийн оруулж ирж байгаа бүтээгдэхүүн юм шиг байна тий. Пок чин C амин дим, Е амин дим, B1, B2, B6, B12 цайр гэл маш олон витаминүүдийг маань нөхөх нь биш тий. За тийм ээ тий бид нар чинь бас одоо 21 мянгаар 90 ол амьдрахад хэцүү шүү дээ яг үнэ хэлэхэд. Одоо энэ хүнд цаг үед тэгээ тэрний хажуугаар бас нөгөө биеийнхээ эрүүл мэндийн тал дээр бас манай нэвтрүүлгийн хамт олон манаас оролцогчтой их зүг бүтээгдэхүүн хэдийг өгчээ. Энэ бол надад таалагдчих байна. За энэ бас бүх амин дим орсон юм. Витаминууд оруулсан. Тэгээд энэ стресс нэсрэг юм сайхан бүтээгдэхүүн бол таалагдчих шүү. За энэ юу вэ? Гоё билэг байна шүү дээ. Голден гоби. Алтан гов. Манай Монголын үндэсний үйлдвэрлэгч тий? Брэнд. Энэ бол гоё. Би Голден гоби мэддэг. Яг тэр нөгөө манай найз нөхдүүд гадаадд их байдаг. Тэгээд энэ Golden Gobi-ийн бүх энэ бүтээгдэхүүнүүдийг бол ер нь явуулахад их амар байдаг. Тэгээд тэд нар маш өөр их дуртай. Энэ бол их амттай юм сайхан идэв. Энээсээ идэж болохгүй лөө. Нэвтрүүлгийн турш идэж болохгүй те. Болохгүй л дээ. Энэ чинь бас айгүй ингээд нэвтрүүлгийн турш ингээл манад байгаа л энэ гэдэг чинь бас нэг бодлыг шанц шалгаж ийна л гэсэн үг л дээ. Энийг хаан тавьчих вэ? Нүднээс тал тавьчих уу гэдэг байхгүй. За ингээд тавьчих. Ингээд 10 хоногийн турш наатай хамт байжиг үлсэл хөөрхий хараад танаас нь өнөрлөөл тэгэл цадаал явчих дөө. Тэг одоо нөгөө эрт гарч нөгөө нэг материалаа цоглуулахгүй болохгүй л даа л да. Нэг юм ботцсон байгаа болохоор. Хоолныхоо хоол 21 мянган цаасаар идэх хоол малдаа нэг эрт яг өчөж хохорлоо явах гэдэг байхгүй. Тэгээд утсан дээр ямар ч байсан Монпе аппликейшнээ суулгаад 21 мянган төгрөг тач амар болжээ. Аах энэ 21 дуус шав гарч байгаа чинь хүмүүс ингээд дандаа гээд бэлэг мөнгө тоололт тэ хөрхий ингээд 100 50 та ягаал хариулт зарим нэг 10 20 төгрөгнөр бас хэцүү байсан шттэ. Манжуулаа. Тэгсэн бол одоо энэ Монпе бол одоо хэдэн төгрөг хэдэн цент ч байсан цент гэдэг шиг тэ. Батархан мөнгөний чамаг бүгдийг нэг уншдаг болсон юм байна шттэ. Бүр амар болсон юм байна. Тэгэл ингээд одоо утсаараа ингээд хүчиж чонхороор ингээд гүйлгээгээл явах нь дээ. Монпе аппликейшн 21 мянган төгрөгөөр цэнгэлсэн манай оролцогч хүчит шонхор захаас эхний өдрийн худалдан авалтаа хийхээр болчих уу? Манай нэвтрүүлгийн хөдөлгөшгүй дүрэн бол зах зээлийн үнээс доогуур үнийн дүнгээр худалдан авалт хийж болохгүй. Бодит байдал дээр ямар үнэтэй вэ? Түүгээр л энэ 10 хоногийг давж гарна гэсэн үг юм. Харин энэ удаагийн цувралд Mobicom корпорациас гаргаж буй Monpay аппликейшнээр худалдан авалт хийнэ. Бэлэн мөнгө нааш цааш нь хийхгүй. Гар утас байхад л хүссэн бараагаа өөр юм болгочих боломжтой. Хэрэглэхэд хялбар гээд давуу тал олонтой юм. Том тоштис. Монпе яриад үлч. Намын E-Mart зэрэг томоохон сүлжээ дэлгүүрүүдэд Монпе ашиглан хүрэлцэхгүйгээр аюулгүйгээр төлбөр хийх боломжтой. Шийдэл Монбей.
нээхээр харагдаад, алхахаар найгаад, гүнхээр дайвилцаад, мөлхөөр хэвтчих гээд, хэвтхээр сэрхээ байчих гээд, хавар надаас явахгүй. Зигавит олон найрлагт витамин нь. Витамин С-ийн агуулмж 750 мг, сайрын агуулмж 20 мг. Б-ийн төрлийн бүх витаминуудыг өөрт агуулсан бөгөөд мэдрэлийн ядаргаанаас сэргийлж, стрессээс бүрэн хамгаална. Зигавит. За барс худалдааны төв дээр ирсэн байна. Барс зах дээр. Энд ингээд баахан жимсний бөөний төв гинэ. Жимс харсан чинь бүр шүлсээ залгиадах юм а яах вэ? Эхний өдрөө жимс хараад шүлсээ залгиж байгаа мисс шүүдэр цэцэг үлдсэн 9 өдрөө хэрхэн өнгөрүүлэх нь тун сонирхолтой санагдаж байна шүү. Тэмэнэ. Аа нөгөө би нөгөө ясааж явж байгаа хоосон яс. Хамаагүй хоосон л юм гоё. Ясны шүл гаргаж болохоор л ясаа явал. Одоо хамгийн хямдхан л одоо маха авч бол дийлхгүй. Хөө энэ юу амьдрах юм өгөх. За тэгвэл маха. Аа 500 төгрөгөнд хэдийн хэмжээний мах авахар байна. Би харж болох уу гэжээ. Тэгээ. За за. Булууны ясаа авч байгаа юм чинь тэр 1050-аа 100 грам хөрөхгүй мах авчих уу? Авъя авъя. Угаасаа би 3-аас Булууны ясыг болохоор зүгээр өгдөнг гинэ. Энэ мах авсан хүндээ булууны яс зүгээр өгдөг гэж байна шүү дээ. Тэ 100 грам надад 1150 өгч таа. За. Би чинь бас нэг махны зээ авах гэдэг шүү дээ уул. За энэ 70 грам мах нь 1050 төгрөг болж байгаа юм байна. Тэгээ би яагаад мах авахар шийдсэн бэ гэхээр манай энэ ихч маань болохоор мах авсан хүндээ зарим хүмүүс нь бол гуугаад өнгөө аваад явчихдаг гэж энэ ясыг зүгээр юм хов хоосон ясыг. Аа тэгээд би бас нэг махны нэг жижигхэн нэг бас нэг 70 грам мах аваад штэ. Тэгээд ягангууд нөгөө ихч болохоор за юу чи мах авж байгаа юм чинь би чам 100 төгрөгөөр энэ юугаа үнлээд одоо ясаа үнлээд өгчөө. Ер нь бол мах авсан хүмүүстээ үнгүү өгчтэй юм байна. Зарим нь өөрсдөө гуугаад авчтэй юм байна. Тэгэхээр би бас яаж хүний юм үнгүү авах үстэй одоо нэвтрүүлгийн дүрмгээс энэ дээр нэг ч намайг харин харж үзэж 100 төгрөг нэмээд ингээд би 1150-аар нэг ястай нэг 70 грам махтаа боллоо. За энэ би MomPay аппликейшн ашиглаж байгаа энийг харж байгаах миний нэртэй 21,000 төгрөг ингээд бичээтэй байна, тэмдэглэлтэй байна. За а ихчээ юугаа 1150 төгрөгөө MomPay-аар төлж болох уу? За за 1150. Хүмүүс ер нь MomPay хэр ашигладаг вэ? Одоо ашиглаж ихэд сурж байгаа. Маш их баярлалаа. Энд чинь миний одоо ингээд 3-аас 5 өдрийн маань хоол. За 70 грам маха би 5 өдөрт хувааж ингээд хэрчим хэрчмээр нь хийж одоо амт оруулнаа. Тэгээ баярлалаа. Маш их баярлалаа. Би сая бүр гайхлаа. Энд чи одоо юу вэ? 1050 төгрөний мах бүр нэг ийм хин байв уу? Бүр нэг ийм хин 70 грам. Тэгээд 15,000 амар өссөн байна. Бүр юмны үн за махны үн энэ одоо махаа хямдхан байлгаж нэр болтон бахтай. Ийм олон сая малтай. Одоо бид нар чинь одоо Монгол хүн чинь махгүй бол одоо яаж амьдрах юм тиймээ. Мисс шүүдэр цэцэг 1 кг мах авбал цаана 6,000 төгрөгтэй үлдэх нэ. Гэхдээ энэ удаад 1 кг бас 70 грам өмх махыг 1050 төгрөгөөр худалдан авлаа. За, ногоо цагаа магаа бол болид өө. Ногоо могоо ерөөсөө авахгүй харин нэг будаа грамж авд юм уу гэж бодож байна. Нэг будаатай шүл ядаж хийгээд орой уучт юм уу гэж бодож байна. За, сайн байна гэж 21,000 нэвтрүүлэхт орж байгаа маа. Би нөгөө нэг 3-аас 5 хоногийнхоо хүнсийг цуглуулж явж байгаа. Яг л дээ нөгөө юмний үн айгүй их нэмэгдэж инфляци оснаас болоод нэрээ айгүй хэцүү үед орж байна яг үүндээ. Би тэ Монголдо ирээд 7 онж байгаа. Гэсэн чи юмний үн амар өссөн байна. Тэгээд би сая нэг булууны яс авлаа. Нэг 70 грам махыг 100 1050 төгрөгөөр авлаа. Ер нь л амьдрал хэцүү байна. Тий, эсвэл хэцүү байна.
Тэгээ одоо хасагдчих гээд байгаа болохоор гол нь ингээд яг ийм зах зээлийн үнээр нь авах хэрэгтэй юм байна. Ерөөсөө хямдруулж мямдруулж болохгүй юм байна. Тэгээд ийм 350-аас доошо үнэтэй өндөг байгаа юу гэхгүй юу? Багхгүй тий. Монпей төлж болох хэрэгч ээ. 350 тий. За. 350 тий. За, сосисок ямар үнэтэй байгаа вэ? Хамгийн бага юм. Хамгийн ямтх нь бүр. Эсвэл яах вэ? Ээ. Пүү, нэг л нөө. За, талалж авч болт юм уу? Хүмүүж болох юм болохгүй шүү дээ. За, тэгвэл нэг ширхгийг тавиад үзье тэхүү. 650 гинэ. Тэг би ахыг ямар сантай та яг зөв харснаа гэх гайхаад байна. Би өөрөө гайхаад байна. Би өглөө 1000 төгрөгөөр цай уух. Гэтэ миний өглөөний цай айгуу чухалтай. Ер нь л тийм болохоор өглөөнийхөө цайг би сайн идэх юм бол би бүтэн өдрөө ер нь орой хавтаа гайгүй даах чадалтай гэж үзэж байгаа. Ягаад тэгэхээр миний хамгийн сайн сурсан юм өглөөний цай уух. Тэгэхээр өглөөний цайн дээр ач холбогдол өгөөд явах тий. 1000 төгрөгөөр ямар ч байсан эхний өдрөө маргааш өглөөний нэг идчихдээ юм уу гэд нэг өөрийгөө эхлүүлчихдээ юм уу гэж бодчихин. Гэтэ юмны үнээрээ үнэхээр бүр амар өсчихө. Би одоо зах дээр үжиж ингэж хараад шүү дээ. Бүр 646 төгрөг юм байна тий. За танд Монпей байгаа юу хаа? За Монпейэр төлнө шүү. За 646-аар бас явж болтгол юм байна. За явсан шүү хаа, шалгаарай. Баярлаа хаа. 21,000 реалитик шоу нэвтрүүлэгт нэг бодрохой төөрөгч гисэн ямар үнцэнтэй байдгийг манай шоуны эрхэм үзэгч та мэдэх үзээ. Ямар тач шүүдэр цэцэг маань 70 грамм үхрийн махыг 5 хуанаа л гэж байна. Тэг би ч өөрөө дэмжиж 1,000 оноо өгч шүү дээ. Би ч өөрөө тэр хүчиж хонхор дээр чи хүүхэд байхдаа сайхан ундаа мундаа зарж исэн юм шүү дээ. Бидний чи үед чи нэг айгуу тийм бидний үеийнхэн чи 91 айгуу тийм баг наснаас айгуу тийм нэг ажил хөдөлмөрч болцсон. Яагаад ч тэгдэг байсан юм нөгөө нэг хүүхэд байхасаа л хүн болгон л ажиллах ёстойг ойлголттой байсан юм уу? Ер нь бол хүүхдүүд өөрсдөө тийм хүсэл мөрөөдөлтэй байсан юм ажил хийх. Бүгд л манай үеийнхэн чи бол бүгд л тэгэл ундаа зарна, чансан өндөг зарна гэхэл ингээл юм хүм ингээл зараал явдаг байсан. Хүслийн зах дээрээ би өчиж хонгор төр чи бас би их олон төрлийн аймаа хийж исэн гэж. Унган дэмжээ мэргэх шүү дээ. Манай дэмжээ мөч. Тэгээ бас тассан газрын даавуу зөөлөн бас гэж бодлоо. За тэг хоол авах чи тассан газар ч ямар ч хамаатай юм те. Тассан газрын даавуу зөөлөн гихчээр жүжигчин ган зэрэг маань дэмжээмийн хүчит шонхор зоохыг зорилоо. Эхлээд тэр үнийн судалгаа хийж үзв. Махны дайвар бүтээгдэхүүнээс эхлээд гурилж удаа хүртэл ширхэглэж үзэх бололтой шүү. Худалдан авалт нь аривч байж хүнсний бүтээгдэхүүн нь хямдхан байх болтугай. Хайж ийсэн юм шүү. Энэ хоёрыг зарж байгаа юм уу? Аа, ширхэг нь 2000. Хитэ. Ширхэг нь 2000. Уу, ширхэг нь. Ширхэг нь 2000. Ширхэг нь 2000 гэхэн ийм амар үнэтэй болсон юм уу? За, болооны ас ширхэн 2000 гэхээр. Том жижиг нь хамаагүй л 2000 юм уу те? Том жижиг нь хамаагүй. Өөрийнх нь тийм байгаа. Тийм үү? Энэ болохоор ингээд л 2000 юм уу те? Аа, ингээд 2000. Өөрөөр нэмэгдүүлээд цаа. Тийм, нэг 21-т орж байгаа юм. Аа, тийм 1000-аар давчих. Харин нөгөө үн хямдруулж болохгүй одоо нөгөө 4000 чангарцсан. Та нар анханасаа хараа 500 гэлчгүй байсан юм бэ? Ах хараа 500 мөц. Энэ удаагийн 21 шоу маань юу яатсан багхгүй юу? Амар чанга болцсон. Тэгээ яг үн нь бол үнээр л авах хэрэгтэй болчихлоо айгүй хэцүү болчиход байна өө. Хит. А биш юм уу? Болохгүй болчиход байна өө хичээ. Тэр сайхан цаг өнгөрчээ. Энэ ингээ 1000 юм уу? Наа чи хит. Болох юм одоо дөрмөндөө 500 төгрөг гэж байгаа байхгүй юу? 2 За тэнцээ алаа ицсэн юм байна те намайг. Өөр чи
Үгүй тент хүн 2000-аар зарж, тент хүн 500-аар зарж ийж байж болно шүү. Болохгүй бай тээ. За наад чи яри, наад чи айгу. Энэ хоньны өч юу юу? Өхрөө өхрөө өчнийх нь шүү дээ. Энэ 1000 төгрөг юм байна те. Оона. За энэ бол ч гэсэн алдаж болшгүй. Алт Эрдэнэс байна. Би энийг амна. Нэмэлтээр өгч. Угаас ингээд жижигүүд нэг 1000 юм байна шүү дээ. Окей, баярлалаа. За. Йой. Ста баярлж шүү дээ. Яа. Та нар маань өстө гоё юм аа, баярлалаа. Ашгүй бас энэ олон дундас хямдхан юм бас гоё таарч шүү дээ чи ёо. Энэ нөгөө өхрийн өвчүүний нөгөө нарийн хэсгүүдний юм байл та. Томроод явчихаар бас үн ихсээ явчдаг. Аа гэхдээ яг энэ тэнд болооныас бол хүн хүнээсээ л шалтгаалж үнтэй хямд зарж байгаа. Уг нь бол энэ хямдхан зарж ирсэн гэсэн чинь тэгээ нөтрүүлгийн дүрм төрүүлж асуусан болооны асуудал шилэн 2000 байсан болохоор би бас хүн амьтад бас бүдлэн гарлаа марлаа гэдээ яачих болов гэж бодоод энэ ихэд шууд 1000 гэлжсэн шүү. Та нар бичлээ ухрааж үзээр би шууд 1000-ыг болохоор авлаа. За одоо ингэсэн бэлэн мөнгөтэй байх бол одоо ийм юмар хийнэ. За ингээ 21,000 хамгийн анхны худалдаа авалтаа ихч байна. Алцсан тэ одоо 1000 төгрөг байна те. Болооны ясыг битүүч чанагчд буцалгах төлөвлөгөө бүтлгүүлсэн ч өвчүүний хураг боломжийн үнээр авчглаа. Гэхдээ л энэ яс оролцогчийн маань мөнгөнөөс 1000 төгрөг хасч өглөө. Баярлалаа. За маш их баярлалаа. Баярлалаа та бүхэнд маш их баярлалаа. За энэ ингээд өвчүүний хуруу. Өвчүүний хуруунууд авсан. Энэ бол айгүй гоё. Маш их гоё шүл гарна. За би тэгтээ бол ингээд удаан үндсэндээ бол ингээд илүү махсах ухаа болий гэж бодож байна. Яг нь 5 цул орон 5 цул бол амин дэлгэ. 5 цулын тэр уушиг бүр зүрхтэй хэсэг бол надад таалагч. Одоо би ийшээ нөгөө будаануудаа авчи. Тэгээ би ингэж л бодоод байна шээ. Одоо жишээ нь ингээд энд байна шттэ. Нэг хуруу. За 10 орчим хуруу байна. Тэгэхээр би ингээд нэг өдөр ингээд энэ хэрэг буцалгаал будаатайгаа идчихэд л ирнэ. Үл таач бахаа л гэж бодоод. Тэгээд энийгэ шулчин штт. Шулаа тэгээ яснаас нь гай гуй юм гарч чинь. Ашгүй өхрийн хуруу шүд өвчин өөрөө. Одоо нөгөө ихч дээр 98 ихч дээр очиод яг үнээр нь л сайхан грамлаад грамлаад будаа юм хүм авчиж гэж бодож чинь. 1000 төгрөг. Би бол ингэж одоо тохгүй нарай нарийн үү эсвэл танаа шаванд өмнө тийм тохиолдож ирсэн үү? За одоо 1000-аар авцсан. Тэгэнгүүтээ би нөгөө дайврын 700 гэж хэлсэн шүү дээ, тэ. Тэрнээс 2-ыг аваад эсвэл элэг авчи. Эс тэгээд би 3500 юм авчи гэж бодчих. Эхний худалдаа авалтаа зөв үйлчүүл болчих гээд байна. За, юу ч гэсэн явъя, тэ. Өгөн манай оролцогч зөвүүл бодоод байна. Эхний өдрийн худалдан авалт хамгийн чухал гэсээр хөрил будааны зүг эрглээ. Гүр толгой эргэжлийн чи ямар хэцүү юм бэ? Юу 3500 тоол авах. Хүч бодаа тэгэхээр хамгийн хямдхан бодааг нь л ирнэ авъя. Шар бодааг 200 грамм авахаар 2 шар бодаатай цай бас гоё шүү дээ. Тэгэхээр 2500 гэдэг чинь шар бодаа 2500 гэдэг чинь данаса 100 грамм л гэчих. Арай таталцсан юм байна чинь. Би яах вэ? Арай их будаа авод ээ наа. Оо шар удаа чинь 100 грамм да айгүй их хэлдэм ш. Зөв сонголт хийсэн байна. Энэ чинь сайхан цайгаа сайхан хуураад, хайраад. Баа тэгэл. 10 урлж идэлтэй 2000 те. 10 урл. 100 грамм давуу их. 100 грамм нь хэдлээ? 50 грамм нь хэдлээ? 100. 50 грамм давчихдгүй. Арай таталцсан юм. Зүгээр л
Тийм, нэг хүнийх баг багаар сайхан амт оруулаад эн чинь бас нөгөө хүний биеийн эрүүл мэндэд маш сайн багхгүй юу? Тэ? Ходоод гидсэн бас өнгөр тогтоо нь үеиг. Өглөөдөө сайхан шар бодаатай хийцтэй цагаа уучаал өглөө ер нь хоол хийж идэхгүй. Тэрийг уугаал. За ийш хараараа та нар маань. 50 грамм гэлөө бэ? Эндүү харсан хүнд бол гандангийн тагтай хооллох гэж байгаа хүн шиг л 150 гисээр 3 төрлийн бодаа авчихлаа. Гэхдээ арай ихтчихээх байгаа да. Гандангийн тагтай шил хооллох нь дээ одоо өнгөрсөн. За ингээд хэдвэ? Энэ гоймонгууд ямар үнэтэй? Тийм үү? Өсөл цайтай. Тижээл гэхтээ наа чи 2500 юм уу? Энэ бас мөлий грамм даа. Наа чи 2 дугаар хоол ид ямар юутай юм бэ? Одоо ийм энэ юу хожмог вэ? Яг 2 дугаар хоол. За би та минийхийг одоо саяны грамм юмнуудыг бодтоо харьяатай үчигсэн. Үнийн айгүй их юм мөнгө бодулж байгаа юм шигс бодуулдаад ш. За 360. За гүч удаан. Шар удаан 100 гэж чинь 250. Шар удаа би 50 грамм авсан мэт. 100 авлаа. 100 авсан. Нөгөөх нь 13 50 грамыг аваад 100. 710. 710 тэгэхээр наад гоймонгийн чинь 100 грамыг авчихаар нилээ хэрэх юм байна те. Ингээ мянга болж дээ те. За. Тэгээ. Гомч. Тэ. Болохгүй юу? Гом авчи. Энд чинь дандаа ингээд будаа өглөө заавал хоол хийж идэхгүй байж болно. Заавал хоол хийж идэх юм уу? Би өглөөний хийдэж чаддгүй байхгүй. Би зөвхөн өглөө шар бодаатай энэ цайгаа уучаад гарчмаар байх юм. Өдөр хийж идэж болохгүй юу? Өдөр орой. Өглөө орой дээр нь бол 2 хоол. 2 хоол хийн гэхтээ цаг нь хийдэж байж болно шүү дээ. Тэ мах сах ясны үн нэмэгдчих. Харин тийм байна. Нуг нэмэгдсэн байна. 21,000. Ингээл гандангийн тактаа шиг юмнууд ингээд давлаа шүү дээ. Ингээл хөр. Хит болсон байна ингээд. Ингээ 960. 960. Харин өөрөд бурж байгаа шүү дээ. Ингээ 960. 960. За. За одоо нөгөө тооцоогоо юу нэ? За нөгөө Монпей уншуулна шүү дээ. Олны хайр хүндэтгэлийг хүртэн гэдэг ийм л сайхан юм. Манай оролцогчдыг харсан худалдаачдын сэтгэл бэлэг болгон өгөх гэсэн, хямдруулах гэсэн ярианаас харагдаж байна. Данч нэвтрүүлгийн дүрм ийм хонь бодит үнийн дүнгээр л худалдан авалтаа хийндэ. Би ер нь яг бодож юу чанах гэж хэцүү чанах шиг дээрсэн. За яг энэ муу идэх ясыгаар л мөлчихлээ. Битүү чанах шиг дээр боцлохоос арай та битүү чанах шиг дээрч чи бодоод чи. За баярлалаа та бүхэнд. За. Яг юм үн нэмэгдсэн энэ цаг үе дор 1940-аар би сая 2000 орчим төгрөгөөр юм авч. Одоо миний үлдэгдлийн Яа цаа. Одоо ногоор ороод тоос. Жохон ногоо мого авахгүй бол бас болохгүй ах. Ерөнхийвэн тэтгэгч үндэсний төлбөрийн шийдэл Монпей. Ивэн тэтгэгч эрүүл бий эрүүл хэм маяг хоота цагаан гатай цай. Ивэн тэтгэгч мэдрэмжээ хуваалцъя. Golden Gobi brand. За 1150 нэмэх нь 646 нэмэх нь 350. Үгүй 2100 гарцсан ба шьд. Би ч одоо уулын буудлаасаа гарахдаа 1000 төгрөгөөр л юм авна гэсэн байхгүй шүү. Сайн байна уу? Будаа ямар үнэтэй байгаа вэ? 70,000-аас 100,000 хооронд байна да. Шуудаа будааны үнэ асуучглаа да. Бүр хамгийн хямдхан будаа нь юу вэ? Хэлхий грамаар. Тэр грамаар аа юу? 3500. За 3500. 3500-ийн а юу грамм л авалж болох уу? Тэгэхээр бүр хямдхан болно гэсэн үг шүү дээ.
Надад ч ерөөсөө дээд лимит нь 200 300 төгрөгөнд л авах бодол байна. 70,000 100,000 гэтээс юу ярьсан бэ? Йоо, ямар амар биш бүр яг зүрх хаагдчих шүү дээ. Юу вэ? А за, хямдхны навь. 3500. 3500. За 3500 гэн авъё. За энэ ингээ 100 грам будаага би 350 төгрөгөөр авлаа. Хамгийн хямдхан будаа. Тэгээд одоо энэ ихчээ Монпер төлж болох уцнасаа. Санаад руу. Оо яг. Сканер бараа тий. За. Монпер. За явсан шүү ихчээ шалгаарай. Баярлаа. За Монпер ер нь бол Монпер аппликейшн амар юм уу? Мөнгө төгрөг барьж авахгүй. Бахан жижигэн задгаа мөнгө төгрөг барьж авахгүй. Энд чинь ингээ миний 3 өдрийн одоо оройны хоол шүү дээ. Жүжигчин ганцэрэг нөгөө талд бараг 10 өдрийн хүнс цуглуулад явбал шүүдэр цэцэг маань 3 өдрөөр тооцоо хийжээ. Энэ худалдан авалт дээр л ялагчийн зүрх гардаг юм да. Өсөгдөхгүй шингээ одоо идээд уугаал явж гин да. За би амттан нөгөө амттан чихэр шоколад жимсэнд айгуу дуртайхгүй. Тэгээд сая нөгөө нэг алим аваад иддэмүү гэснээ бас мөнгөө харамлаа. Тэгээд эргэлзэж байгаа болчлоо. Банан авахсан чинь 1000 төгрөг гинэ нэг ширхэг. Тэгэнгүүт солирч байгаа шүү. 1000 төгрөгтэй. Тэгээд алин болсон чи 500 төгрөг 600 төгрөг гинэ. Тэгээ өндгөө одоо за өндг нь арай үег юм уу да гэж удаад дуртай юмнасаа татгалцлаа шүү. Тэгээ одоо энэ үлд дардаг шингэн хоолоо уугаад өнөөдөртөө орой алтал гүрий гэж бодож байна. Тэгээ энийг бас уугаад хаар бас харцсангүй гайгүй байна. Зүгээр дуртай юмныхаа хажуугаар л мөнгө харамж өнгөрөх шиг хэцүү юм байдгүй юм байна. Эхний өдөр 3-аас 5 хоногийн худалдан авалт хийх дүрмтэй. Анжил! Цаашлаад өдөр бүр 1000 төгрөгөөр хүнс авах ёстой. Харин өнөөдрийн хувьд шүүдэр цэцгийн эхний өдрийн худалдан авалт тун амжилттай шүү. Гэхдээ үнэхээр жоохон бас амар амьдралгүй болчихжээ. Хүн нөгөө өөрөө яг өөрөө л мэдэн гихчээр та нөгөө мөнгөний үнц энэ яг Монголд амьдарч байгаа хүмүүс яаж инфляц өсөж ийн, яаж өмний үн бүр солиотой өсөж ийн тий. Үнэхээр эн чинь бас энэний ард нөгөө амьдрал яваад байгаа ахгүй угаасаа итгэхгүйгээр амьдрна гэж аахгүй өсөж өгөх юм уу тий. Тэгээд яг юм махцаах бол үн юу 18,000, 15,000, 17,000 би бүр хамгийн хямдхан мах янь авлаа 15,000 мах тий. Тэгэнгүүт би нэг жоохон за нэг 3-4 хоног нэг шүлэндээ өнөртүүлээд хийчихье гэж бодоод за нэг жоох нэг амар жоох мах тавиад өгөөч гэсэн чинь үгүй юу лээ 100 грам мах тавьж үзье гэлээ. Тэсэн чинь 100 грам хүрхгүй 70 грам нь 1000 грам авчиж байгаа хэрэг. 70 грам нэг зүгээр нэг за нэг ийм хэм мах байгаа хэрэг бүр нэг ийм хэм мах. Яг ийм хэмжээний. Тэгэхэр чи амар хэцүү байгаа хэрэг. Сонгон идтэй байгаа. Сонгон адилхан баг. Хилэн хийдэг нэ. Тэмээ. Хач зү. Тэ. Энэ цангнууд хэдтэй байгаа юм болоо? Энэ цанг хэдтэй байгаа хөө? 2500. Оо. Юм стаймер нэмэгдчихэж яг үнэ хэлэхэд. Харин. Тэ. Оо, хоолоо мартчих. Хана байна. Йоо йоо. Чухал юм амардаа тоосоо олгочихсон ч гэдээ бас. Аа. Сонгон мөнгө авалт. Энэ ямар үнэтэй хаа? 100 мөнгө грамаар өгөхгүй бах те. Грамаар өгнө шүү дээ. Грамаар ч өгөхгүй те. Энэ ногоон сонгон чинь ногоон сонгон 1500 доо. Тийм үү 1500 мөнгө грамсах юм уу? 1500 грам л ав гэж байна. Йоо. Өөртөө бодлоор 1500 шүү дээ. Йоо, и танаас ямар амар хэцүү байдаг. Энэ сарымснууд яадаг юм? Хилээр нь хилээх нь үнийн хэлчих юм бол тэрүүгээр нь грамаар төгс. Тэ? Хилэн хэл. Танаас та хилэн тэт өнэ гэж хэлээд төгсчихгүй. Энэ энэ сарымснууд ямар дээ? За. 8000 ха. Ширхэн 500. Ширхэн 500. Үнтэй байна. 21-т шүү дээ би. Удаан жил амьдрын шүү дээ. 7 оны хугацааг авах. За. Хилийн ногоон сонгон байна уу? Грамсахгүй юу? За.
Биш нөгөө юу? Халимгүй. Тий. Йоо би яг үйлч. Та хадгалчих байсан байж тань захиад үлдээчих байсан юм ээ. Хамгийн түрүүнд үнийн судалгаа хийсэн ГЭДЭС дотрын жижиглэн дуусчихсан байноу да. 700 гэсэн тий. Нөгөө элэг уу шиг бүр нөгөө өөх гурвч. Таны хэд вэ? Угасаа төрөө 700 гэсэн үү? За харъя гэж яг юу юу орж байгаа? За хоньны бөр тий. А? Үхрийн бөр юм уу? Билэг. Уушиг. Арайч дуусаагүйж. Гэхдээ авха тулгаар бодож болгох юм ихтэй. Өнөөдрийн худалдан авалт бараг л болчихсон байдаг. За бичих. Нэг л тооцоо маань нэг л сонирм бол авчлаа. Үгүй хямдруулахаа болцсон. Тэ. Яг зах зээлийн үнээр нь танихт юу байгаа? Энэ үе гүзээ юм шүү. Таних гүзээтэй юм шүү. За бич. Гүзээ чи идэлээ. Зин гүзээтэй нийтлээ. За тий 700 оруулаад тий угаасаа. Энэ үе чи энэ уушиг их хэрэггүй баха. Уушиг их. Уушиг хийш. А заавал хийх ёстой шүү дээ. Ингээ хоёр болцсон уу те? За байж гараа. Толгой битэр гүлээрээ. Хийдэг хийж штэ угаасаа энэ зүсэд ингээ өөрөстэй хийж штэ. 700 гар хоёрыг авсан зүв баха. Өвчүүний ясаа цайлгаж шүл гаргана гэдэг оролцогч маань арай л их махан бүтээгдэхүүн аваад байна уу? Хэмтгээд байгаа хүмүүс маань бараг л гэдэс гарчхаар харагдаад явчлаа шүү. Мах ихтцэн үү? За нэг л сонирм болоо явчихсан шүү. Уг нь бол хүн ногоо айгүй хэрэгтэй л дээ. За яг хоо. Дараа дараагийн 1000 төгрөгийнхөө холдоо авахдаа би дандаа цаашдаа ногоо нэг төмөс нэг луун авъя гэж бодчих. Одоо бол за зүгээрээ ер нь шөлөөр баяж төлөөр цаддгийг гэсэн шүү дээ. Тэ? Бид нар чи яг цагаалгаар итгэх нөх. Тэ. Тэ. Гол нь эрүүл мэнд да. За нэг момпын юм гаргаад өгч. Хэд болох вэ? 2 гэдэс дотор 1400 төгрөгөөр худалдан авснаар өнөөдөр жүжигчин ган зэрэг 3360 төгрөгийн худалдан авалтыг хийжээ. Шүүдэр цэцгтээ харьцуулахад арай их мөнгө өрсөн ч олон төрлийн хүсний бүтээгдэхүүн худалдаад авчихлаа. Тэ. Шөлөөр цадаж төлөөр баяжих түүний худалдан авалтын үндсэн философор 7 хэмжиж байгаа нь 1 октоллоо. 17640 үлдгээр 21,000 сэдэн мянган төгрөгийн худалдан авалт хийчихв. 3200 юу? А тий 17640-ээр 3000 нэмэхээр 20,000 тэгээд 3360 юм байна те. За байж будаа байгаа, тийм байгаа. Марааш нэсгтээ дандаа 1400-ийн худалдаа авалт те. Жохон амтгүй сонгон мөнгө ямар үнэтэй вэ те? Жохон амтгүй л юмнууд л. За за болсон. Болсон бол. За би яг одоо Hankook Cosmetics-ийнхаа яг офис байран дээр ирсэн байна. Тэгээ Монголд ирснээс хойш юусоо ирж уулзаагүй байсан. Тэгээд манай энэ талаараа яг офис маань байрладаг, агуулах маань байрладаг. Би өөрөө Hankook Cosmetics-тэй 9 жил хамтарч ажиллажээ. Тэгээ энд өөрийнхөө яг офистай танилцсангаа одоо ажил хэргийнхаа асуулыг яриад хоштойхоо бас гэрэний одоо гэрэн дээрээ гар хэсэг зурх байгаа. Тэгээ энд яг ажлын уулзалтаа албан ёсны хамтын ажиллагааны гэрээндээ гар хэсэг зурхаар ий. Уран бүтээлч хүний амьдрал завгүй химнэл дор өрөндөг. Шүүдэр цэцгийн энэ химнэлийг 10 хоногийн турш үзэгч та 21,000 реалити шоу нэвтрүүлгээс харах болно. Ачаалалтай ажиллахын хажуугаар 21,000 төгрөгөөр амьдрах хэцүү даалгавраар яваа гэдгээ манай оролцогч мартаагүй л байгаа да.
Олны танил хүний амьдрал тэр дундаа Мессийн тэмцээний тэргүүн тэтгэмийг өөрийн болгоод их нутагтаа ирсэн залуу хүн завгүй өдрүүдийг өнгөрүүлж байгаа нь ойлгомжтой. Зя. Намаг цэцгэн дуртай болохоор цэцэг бэлтгэдэг байсан байна. Ямар хөөрхөн юм бэ? За энэ миний ширээ байна. Энд миний зураг байна. Тийм үү? Энэ тав байна уу 6 жилийн өмнөх зураг. Би энэ зурганд амар хайртай юм. Монголдо ирээд удаагүй байгаа. Тэгээд яг удаагүй ингээд яг ажилдаа орох гэсэн чинь 25-ийнхэндээ баригдаад ингээд 21,000 реалити шоунд орцсон. Тэгээд одоо би яг ажиллаа. Надад ийм ажлын ширээ гаргаад бэлтцсэн байна. Тэгээд өнөөдөр би гэрээгээ хийн. Тэгээд бид нарын ажлын төлөвлөгөө байгаа. Бас ажлаа хийхгүй болохгүй 21-ийнхээ хажуугаар. Тэгээд ширээн дээрээ суугаад би ажлаа жоохон хийгээ тий. Тэгээд гэрээгээ бас байгуулчих. Тэгээд төлөвлөгөө юмнуудаа ярий. Яна өсөж явж байгаа энэ минь гэхдээ ямар гоё юм бэ? Бүр амар гоё байна. Би гэхдээ ер нь ал гизээрэл өсөөд байгаа болохоос сэтгэлээрээ бол амар цэцгэлэн байгаа л да. Тэгээд ажиллаа хийлээ. Гэрэн дээрээ гар хэсгээ зурья. 21,000 реалити шоутайгаа хамтдаа гаргаарай бүгдээрээ. Яг би яг зүгээр бодлоо л да өнөөдөр ингээл хүмүүсийн цах махаар ингээл явхад бол ингээл хүүхдээ 21,000 гэж тараад байсан шүү дээ. Тэгээд тэр одоо юм зэрэгэр л одоо зарим айлууд бас амьдрж байгаа юм болов уу те? Яаж байгаа бол одоо хүүхдээ 21,000 нэмэгцэл баг. Нэмэгцсэн 100,000 болсон шүү дээ. Тэр бас аа хөөрхий. Гэтэл одоо тэр 100,000 чи яг энэ цаг бид нэр 21,000 юм шүү. Тий. Одоо энэ 20,000 21,000 одоо хүүхдийн 100,000 чи яг одоо энэ дээр л 21,000 юм байна. Би бол үндсэндээ 2,100 төгрөгөөр амьдраад байна одоо. Тий. Тэгээд яг хуу тэгэл энэ тэнд бол хэцүү амьдралтай хүмүүс байгаа. Тэд нар маань бас яаж болгод юм болдоол гэж л зүгээр их бодогдлоо. Тэгээд эхний өдөр би мөнгөний үнцнийг маш их мэдэрлээ. Мөнгөний үнцэн маш их хэрэгтэй биш үү? Энд ч одоо ингээл одоо хүн өнөөдөр ажиллаж хөдлөмөрч мөнгөтөл байхгүй бол ер нь өсөж л амьдрах юм байна. Тэгээ ингээд өнөөдөр ингээл харахад ингээл мах ягаад үхрийн мах ягаад 10 удаа болцсон юм болоо. Би чи хэдэн сарын өмнө би чи сая сар кино хөвсгөлд кино зураг авах дээр байж байгаа дэрсэн шүү дээ. Тэгээ сарын өмнө би явахыхаа өмнө нөгөө хүнс хүнсээ бацаачаад яг хар өрний тэмдээс нэг мах авдаг ч үт юм аа. Тэгээд тэд нар маань 12 тал байсан юм. Тэгсэн чинь 15 мөнгө болсон шүү дээ. Сарын өмнө 12 мөнгө өссөн байхгүй юу? За 13 ч байсан юм болоо. Ер нь бол арайч 15 болоо байсан юм аа. Тэгсэн чинь 15 болцсон чинь би бүр шокнд ороо. Тэгээд сүүлдээ бүр үнтэй юм руу орхосооч ботгоч үйлчтэй юм байна. Шууд болж игэл одоо өөр айтайхан хямдах юм юу байна? Шулж ирсэн ясмас энэ төр юу байна гэж явчихдээ юм шүү дээ. Ер нь бол 21,000 реалити шоу нэвтрүүлгийн гол зорилго энэ юм. Мөнгөний үнц нь хаана оршиж байгааг үзэгч та бүхэн оролцогчдийнхөө 10 хоногийн амьдралаар харуулахыг хүсэв. Хүн их багаасаа хамаарч мөнгө олж болно. Гэхдээ түүнийг зарцуулахдаа ухаан зарах ёстой юм. Ерөнхийвэн тэтгэгч үндэсний төлбөрийн шийдэл MomPay. Хайртай хүмүүстэй тэмдэглэлт баяраар нь нээлж бэлэг авахдаа мөнгөө нэхэмжлээд төлөөд хэлбэр цуглуулаарай. Маш амархан. Бич, хуваалц, шилжүүл. MomPay Messenger. MomPay. Нэхэр харагдат. Алхахаар найгаад. Гүүхээр давилцаад. Мөлхөөр хөвтчих гээд. Хөвтхээр сэрхээ байчих гээд. Хавар надаас явахгүй. Зигавит олон найрлагт витамин ээ. Витамин С-ийн агуулмж 750 мг, цайрын агуулмж 20 мг. Б-ийн төрлийн бүх витаминуудыг өөрт агуулсан бөгөөд мэдрэлийн ядаргаанаас сэргийлж, стрессээс бүрэн хамгаална. Зигавит. Chocolate. I'm the door thing.
Бэлэг бие нууц фитнэ. Хуваарай бизнес эрхлэгч та Монпэй мессенжерээр дамжуулан групп чат үсгээд өөрийн бүтээгдэхүүнийг шууд борлуулах боломжтой. Маш амархан. Бич, хуваалц, шилжүүл. Монпэй мессенжер. Монпэй. Хүний амьдрал айгүй огцон борж байгаа шүү. Би өгөн айгүй том төлөвлөгөөтэй. Хүмүүсээс амар их юу авчихна гэж булууны ясмаас авсан битүү чана гэдэг юм том савтаа ирсэн ч одоо энэ хэрэг байхгүй болсон. Нэг энэ дэр хураач идөө. Энэ хэрэггүй боллоо. Тэгээд шууд газар дээр юм болж штэ ганцаа байна та. Яан вэ яан. Гэтэл ер нь бол 5 цул бол хүний биетик сайн шүү дээ. Миний гарын бол ян зэн штэ. Аа айгүй өнгөрсөн. Гарын бол зөндөө байгаа. Гэхдээ ер нь гэхдээ би цөөн шүлтөө хоол ер нь ирчүүдийн хийд хоол байдаг шүү дээ. Хамгийн амархан бүхэл мах чанар гэдэг чинь үгэд. Тэгэл энэ удаа яг би жоохон амтлагчгүй яг цэвэр экол юм идэх үе мэдэх гээд байгаа юм байна л да ер нь бол. Гэхдээ би ойртын 5 цул идэггүй байсан шүү нэрэ. 5 цулын цөөн за тэр 5 цулын шүл мүл нэрэ. Ямар гоё гэж санана те. Тасархаа шүү дээ энэ бол. Хүшээч арай их мах болчихж байгаа юм шүү. 7 химжиж авсан хүнсний бүтээгдэхүүнээр оролцогч ганзэрэг оройн хоол хийхдээ ч мөн 7 химжинэ. Харин энэ үед нэвтрүүлгийн нөхөн оролцогч шүдэр цэцэг дараагийн ажил дээрээ хэдийн иржээ. Энд тэрээр шүн дунд хүртэл зург авалттай. Одоо яг нөгөө сүүлийн үед юмны үнэ амар өссөн шүү дээ. Тэгэхээр яг нөгөө одоо оны өмнөх ковидоос өмнөх 21 мянга амар боломжтой байсан баг. Тэгээд одоо энэ оны дараах үе болж байгаа чангалах амар хэцүү баг. Гэтэл ер нь хүний амир сэтгэл зүй баха тийм үү гэж л бодоод байна. Одоо ингээ анханасаа 21 мянгаар яаж амьдрнаа гэдэг юм амир айц төрсөн бол бас хүрхгүй болно шүү дээ болоод орсон бол тийм болхол ах та. Тэгээ маанаас жаргын олондоо сэрлэн хүн юм чинь болхол баг тийм дараад маанаас бол болгоно амир хитгэж байгаа. Гэтэе нэвтрүүлгийн багийнхан ингээд мөнгө их өрөх гээд ийм амир юм байна тий. Ерөөсөө зүгээр тоглоод ийм байна. Аваач ямар жоох юм бол тийм. Ав одоо нэг юм аваад идчих энэ төр гэл тэнгүүт яг тэр үгэнд нь л ерөөсөө орж автаж болтгүй юм байна. Тэгэл яг өөрийн бодсон бодол өөртөө зөв байгаа л явах нь амарч хол юм байна. За манай найз охин болохоор одоо мейкап артист Ариун Заяа гэж Ари гэж дэлхийн авраг хүмүүстэй байгаа. За яг юугаараа мейкапараа сая дэлхийн авраг болсон сая энэ жил. Тэгээд тийм яг олон улсын дэлхийн тэмцээнд ороод тэгээд төрүүлсэн байгаа энэ алмаш та мэмжил. Тэгээд одоо энэ бас нэг олон улсын тэмцээний Лос Анжелос хотод Америк нэгдсэн улсын Лос Анжелос хотод болох олон улсын тэмцээний одоо 17 төрөлд өрсөлдөж байгаа нүүр бодлолтын тэмцээний мэрэгжлийн зураг авалт байгаа. Тэгээ бас өнөөдөр надад цаг гаргаад те бас модель минь болж өгч байгаа найздаа бас маш их баярлаа. Тэгээ тэмцээнд оролцож байгаа үед модель амар чухал, айгүй гоё зөв төрхтэй байх, тэгээд зурга гоё илэрхийлж чадах чадвартай байх гэд те. Тэгээд ер нь тэмцээнд орж байгаа хүнд яг ингээд зурагчин болон модель хамгийн том дэмжлэг байдаг. Тэгээд найздаа бас тэмцээнд маань оролцож өгч чадмаш их баярлаа. Аа. Надад дэлхийн томчуудтай зөвлөж явж байгаа. За яг одоо шүдрээ дээр хийсэн бол маань бол International Cup USA буюу одоо Америкас Лос Анжелесаас олон улсад зохион байгуулагдчихж байгаа ийм тэмцээн байгаа нүүр бодлолтын олон улсын тэмцээн. Тэгээд энд одоо нөгөө оролцож байгаа төрлүүдийн маань нэг нь дөнгөж нэг нь л хийгдсэн байна. Тэгээд яг энэ юун дээр төрөл дээр болохлээр тэр нь Клеопатра гэж асуусан шүү дээ. Сэдвийнхэн нэр нь Gold Glitter гэдэг. Gold Glitter Poster Makeup гэдэг төрлөөр онлайнаар явагдаж байгаа. Ерөнхийдөө бол одоо нөгөө дэлхийн аврагын тэмцээнд бол би өөрөө бас жил бүр оролцдог. Сайн өнгөрсөн 2021 онд Neon бодлолтоор дэлхийн авраг бас болсон байгаа. Тэгээд яг одоо тэрнээс хойш оролцож байгаа.
ерөнхий ивент тэтгэгч үндэсний төлбөрийн шийдэл MomPay. Ивент тэтгэгч эмийн чанар инновацийг эрхэмлэгч MomFa. Ивент тэтгэгч Fitne таны гоёлог биеийн нууц. Ивент тэтгэгч мэдрэмжээ хуваалцъя Golden Gobi brand. Оюун бодол сэтгүүндээ ингээд хоол идэхгүй байгаа шүү дээ гэдэг ингээд хийгээд ахаар ер нь ал мартчихтээ өдөрч ингээд хоолгүй явцсан ч үе зөндөө байдаг. Тэр үед бол нөх ингээд амар толгой молгоо эргээл дотор мухараалаага мэдрэмж байдгүй. Гэхдээ одоо ингээд юм идэхгүй дээ гэж бодохоор цаанаасаа ингээд автоматар бүр ингээд өөрөө яг мэдрэлээрээ ингээд өөрийгөө цохоод илүү өвтгөөд өсөөд ийм юм байна. Тэгэхээр ер нь ал нөх хоштой яг энэ байдлыг байлгахгүйгээр зүгээр л ажиллая гээд завгүй явж байгаа л нэг ингэж байгаа. Нөх амир идэх юм өгөхгүй байл гэж бодож байна. Тэгээ яг хажууд бас хүмүүс хоол хүнс гэж ярихгүй байвал бас айгүй гайгүй юм байл шүү гэж хэлмээрэн. Тэгээд өрсөлдөгч бол амжихгүй шүү. Эхнээсээ л тэг өрсөлдөгч ганзаахаа та амжихгүй шүү. Ер нь бол би ер нилэн гүргэр шүү. Ер нь гүргэрээрээ бол таныг гайгүй барчих байх гэж бодоод байна. Гэтэ бүр ингээд нүдэн далигаа салигаад унчихгүй л бол. Гэтэ гайгүй. Шүүдэр цэцэг 21 мянган реалити шоу нэвтрүүлгийн 19 дахь цувралд оролцож байгаа. Нэвтрүүлгийн эхэнд чи их том ам гарч байна да. Гэхдээ хэн мэдлээ? Энийх ажлынхаа дундуур гүрэ их нүүгүй юу гэдгийг хамтдаа харцгаая. За энэ болохоор манай нөгөө ивент тэтгэгчдийн надад бэлгэлсэн нөгөө нэг одоо би өөрөө нөгөө кофе уудаг болохоор энэ Fitne гэдэг брендийн галбаржуулагч кофе юм бэл. Минийс кофе дуртай юм чинь. Найз энэ чамаа бас кофе гаугаа дуртай юм аугаад галбаржин тураарэ. За баярлаа. Гэт өгч байгаа. За энэ болохоро Golden Gobi брендийн бас миний айгуу дуртай. Би ихтэй идэж үзээгүй л байгаа зүгээр барыг нь харсан. Гэтэ би яг ийм одоо үрлэн шоколад нь дуртай штэ. Тийм штэ. Тэгээд энийг найз энэ чамд өөрөө идэж чадахгүй ч гэсэндэ өгч гинэ оо. Одоо хэд харжсэн идэж байгаагүй. За одоо би энийг эднэрийг болохоро даалгавар биелүүлээд хочих юм бол идэх эрх авах юм байна. Цанас их авах юм үгүй. Ингээ хараад чүсээ залгиад байж дээ одоохондоо. За тэгээ энэ болохоор Zegafit гэдэг ийм одоо витамины бүх төрлийн витамины ийм комплекс юм бэлээ. Ер нь дархлаад имждэг. Тэгээд хоолны дараа өдөрт нэгээр уух хэвээр. Ер нь хоолны дараа л уух хэвээр. Тэгээд миний аз хоол мол идсэн юм чинь нэгийг уугаад бас дархлаагаад имчих одоо хоёлаа чи хичнээн цаг ингээ ажиллаж өг. Би яах вэ? Чи минь яана. Чи минь сайхан байвал би бол энийг орой нөгөө гэртээ очиж шүлөө нөгөө булууныхаа ясыг чанж шүлөө идчихэд унтахынхаа өмнө уугаад унтна гэж бодож байгаа. Зөв шүү. Хувцас сольж амжилгүйгээр ерөөсөө үлдсэн байсан болохоор шууд гал тоорогоо орчлоо. Энд бас гоё. Fitne Hot та гэдэг газраас билгэрсэн байна. За энэ юу вэ? Black Ginger Extract Coffee. Ваа, шүүдэ. Кофе байна. За энэ юу гэнэ вэ? Ирчүүдэд зориулсан аргинин болон цайр агуулсан кофе гэж шүү. Хаа, энэ зөвхөн ирчүүдэд зориулсан кофе юм биш, зөвхөн ирчүүд уух зориулттэй. Ахаа, тийм бий би. За энэ бол гоё кофе байна. За энэ хүн орхоод цагаан өө ашгууд. Би сайн нэг хүнсний цагаар цагаан гаах гэсэн шүү дээ. Тэгсэн чинь энэ цагаан гаатай цай өрөөд ирсэн байна. Хүн орхоод таа. Hot та гэдэг цай байна. За энэ яг юм байна. Fitne галбаржуулах кофе гинэ. Вау. За энэ маань яадаг гинэ вэ? 100 мл халуун, миллилитр халуун уснанд хийн сайтар хутган хэрэглэнэ. Окей. За энэ бол ер нь бол гэхдээ фитнес кофе гэж биш. Өглөө нэвтрүүлгэнд орохгүй гэрээсээ баг юм идэх байхсан байхгүй өглөө өнөх юмд ч чадаагүй. Тэгэхээр энэ хоолоо идчих. Гэхдээ бол одоо нэг 5 цул хамгийн гом яврагаа бол би бас нилээн бас буцалгыг гэж бодож байгаа шүү дээ. Эрэхтэй хүн ингээл ийм хайгштэй альва юмд ингээл юм хүм задлж барьж байгаа энэ тэр гээд. Би үчигсэн эхний элчэнд хуцаа солиотох гэсэн. 21 мянган реалити шоу нэвтрүүлэгт оролцож буй эрхмүүдэд хүргэх хамгийн том тус хамтран ажиллаж байгаа байгууллагуудын бүтээгдэхүүн байдаг. Энэ удаач гисэн 21 мянган төгрөгийг хэмнэх гээд 10 хоног 25 дугаар сувагт телевизийн хяналтад байгаа хоёр эрхэм хүмүүнд хамтран ажиллаж байгаа ивент тэтгэгч байгууллагуудын бүтээгдэхүүнүүд ихээ тус хүргэх нь ойлгомжтой.
хоёр оролцогч маань өдөр тутмын худалдан авалтаа Монпе аппликейшнээр асуудалгүй хийчихэж байгаа. Харин алдсан эрдэс дутагдлаа. Сигавит царин агуулмж өндөр олон төрлийн витаминоор нөхчгэж байна. Бас диабетасол шингэн хоолоор өдрийн өлөө төвгүй хэн дарчихж болох нь. Мөн эрүүл мэндийн хоттаа болон фитнесээ эмзэл эрчүүдийн кофег амтрахан хэрэглэх нь ойлгомжтой. Үндэсний үйлдвэрлэгч Golden Gobi брендийн бүтээгдэхүүнийг нэвтрүүлгийн даалгавар амжилттай биелүүлэх тоолонд хүртэх боломжтой. Энэ удаагийн цувралд оролцож байгаа эрхэм хоёр оролцогчийг дэмжин 21,000 реалити шоу нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа бүх байгууллагуудаа чин сэтгэлээсээ талархсанаа илэрхийлье. Сэ бочно. Энэ нэг ус сахал. Ургуулхаар хүмүүс намайг нэг дуртайдаа л ус сахлаа ургуулдаг гэж ойлгоод байдаг юм шиг айгүй хэцүү. Наад ус сахлаа аваач энэ төр гэдэг. Энэ маань яг нэг уран бүтээлч хүмүүс бидний чинь ус гизгч ерөөсөө киноны юм ч ихгүй юу. За ашиг ус маань буцалчлаа. Оо энэ айгүй гоё тийм. Сүүний нэг уурга муур гэж байдаг шүү дээ тийм. Яг гоо тэрэн шиг амттай юм шүү дээ. Нэг наваа таашичээ. Одоо уг нь яг энэ таван цул буцалж байгаа дээр уг нь буцалах дээр юу байв аа гоё байсан юм байна. Аа нэг юу вэ? Оо. Жохон гонд монд нэг жохон юм цагаан гамаа хийсэн бол тест янз юм байх. Одоо яг нөгөө залуу чи ажилтай л байх шиг сайхан байхгүй шүү дээ ер нь бол. Тий, ажил хөдлөмөр амьдралыг сайхан болгоно. Ар гэрийг авч яваа. Эхнэр хүн бас, тий? Нарыг давж эхнэр хүн бас сайхан байхад л ажил амьдрал сайхан босоод ирдэ шүү дээ. Эддээ урлагийн ажил хэцүү шүү. Урлагийн хүн, жүжигчин хүн байна гэдэг чинь бас их чанга шүү. Ер нь жүжигчин хүн болоход бол маш зохион байгуулалт чухал. Хувийн зохион байгуулалт, тий? Ар гэрийн зохион байгуулалт, ажлын зохион байгуулалт гэхэл ер нь маш их зохион байгуулалттай л байх хэрэгтэй. Ихэл зохион байгуулалттай хүн бололтой манай оролцогч. Харин энийх зохион байгуулалтаа үлдсэн 9 хоногтоо 21,000 хөргөн дээр гарах хэрэгтэй дээ. Ой, наа цаана ийм хөлтөж шүү дээ. Аа, бас хөөрхөн мүлжүүртэй юунууд авчижээ. Хуруунууд. Таван цулч өрөөсөө л нэгсэн дээ. Бүхэл хүний амин дэмжлэг юм байна. Тэнийг сүлд нь мэлчнэ. Хүүхд тухтай бид нэг хоолны хамхыг ялгаал. Та нар тэгдэг үсэн үү? Хоолны хамхыг ял хамгийн сүлд идэнэ гээл. Бүгээр маар аймаг юм. Баяр хүсье. Оо, нэр ямар гоё шүлвэ. Зэгабит гэдэг нь одоо хоолны дараа гоох витамин авах гэж байна. Чи одоо маш олон төрлийн витамин агуулсан. Стрессээс үүдсэн амин дэмийн төвчлэг юм. Айгуу гоё юм байна. Ер нь бол өнөөдөр бол тэгээ жоох өлсөд уур хүрээд хоолоо идцээ. Одоо тэгээд хоолны хараас энийг уучих юм асайха. Тайвшираад амин дэмүүдээ алдагдсан тэрх амин дэм цайр маяр одоо юу хийдээ. Тэр бүгдийг нөхөж авъя да. Монфаа оруулж ирж байгаа юм тест. Монфагийн эмийн сонгодор байгаа юм. Зигавит гэж. Монфагийн оруулж ирж байгаа юм. Зигавит гэдэг юм. Амин дэм. Стрессийн дараа хамгийн дэсэг сэргэн штэ ер нь. Хай. Шинэ мен. Тэ шинэ мен. Өөрөстэй бишээ яг унтах гад өндгөө чамд байгаа байхгүй би. Нөгөө нэг хүн өндөг авсан штэ яагав. Харах уу? Яга өглөө идэн гэд өглөөний хоолндоо гэд өндөг сэсэсгөө амарлаг шарж иддэг баатар болсон. Гэсэн чи одоо цаг шөнийн 2 цаг болж байна. 2 AM болж байна.
Тэгээд би амар өсөөд миний бүр ингээ хатаад өвдөөд эхний өдрөө ингэж мяарч болохгүй юм чинь гээд тэгээд авсан айгүй их тор дүрэн хүнснээсээ бас нёгийгээ идчихтийн юм уу. Тэгээд одоо яг инстүүд дээр зураг алттай байгаа байхгүй. Тэгээд эдний бас галтгаа малтгаа бас айгүй хөөрхөн юм байна. Тэгээд за харьж бол хизээч одоо хийж идэж амжих ингээд одоо ясмасаа бол гэртеэ чанах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр хамгийн боломжтойгоор нь ядаж өндгөө айгүй гоё уураг юм чинь намайг бас сэргээж өгөх болов гэд өндгөө чамжийн. Бараг 15 минут болж байна одоо. Болж байгаа хаа. Тэгээд та нар одоо харж байгаа бол би нэлээд чүвээсэн байгаа. Нэгний өдөр те. Тим царамаар ядж ах нүүр мөрөнд будааг бүр үнэн ядралттай харагдаж байна. Тэгээд зураг авалт угаасаа дуусаагүй бид нэр дахиад 2 зураг авалт байна. Яг саяныхаа зураг авалтыг дуусаад одоо энэ будгаа арилгах чинь. Тэгэхээр өндгөө идэхгүй бол яг сунж унах нэ. Би чи одоо 10 хоног явах хөстөө хүн яг энэ байдлаар ингэж явах юм бол угаасаа 2-3 дахь өдрөөсөө эмнэлэг рүү явах шинжтэй. Ер нь бол тийм хүмүүсээс гайхчихж магадгүй. Яагаад заавал ингээд эхний өдрөө ийм их ачаалттай байж яаж ингээд шөнийн 2-3-4 хүртэл зураг аваа яваад байгаа юм болоо гэд. Энэ бас нөгөө Америкийн нэгдсэн улсын Лос Анжелес хотод болж байгаа бас олон улсын тэмцээний бодолтойгаа одоо мейкапын бодолтын тэгээд намайг бас Америкаас ирэхийг хүлээгээд хүлээсээр хагаад нөгөө цагийн тулгцсан. Тэгээд тийм болохоор одоо нөгөө нэг аппликейшнээ явуулж зурга явуулах хугацаа нь ерөөсө байхгүй байхгүй юу. Тэгэхээр өнөөдрөөс үр цаг байхгүй учраас бид нар ингээд шүн оройтсан ч хамаагүй бүх ингээд яв итчихэ тэхөө. Үнэртэй тах. Йоо ямар гоё юм бэ. Үндэгчийн ийм гоё үнэртэй гэдэг лөө. Хүн ихэж ялдаг юм байна. Ямар гоё юм бэ. Давсан ус авахгүй л хата. Давраад бас давсан ус хайчт юм аа. Оо ямар гоё юм бэ. Найс. За байцгаарай. Үндэгцтэй. Йоо. Амар гоё юм тхүү. Бүрнүүд мэд нь эргэлцсэн те. Жохон давсчих. Давс амтлагч юмнууд за амтлагч болохгүй юм билээ. Тэгтээ давс бол өнгөө өгч байгаа юм билээ шүү. Тэгэхээр би давс хэрглэж болно гэсэн үг. Дангаар нь давс идэхгүй шүү. Би өөрийнхөө худалдаж авсан ямиг өглөөнийхөө хоолыг л би шөнө идчихэж байгаа юм чинь. Амар их идэхийг хүсэж байгаад дэлхийн ганцхан газар байдаг хамгийн амттай рестораны хоол шиг байна. Хамгийн тийшгээ нисч явж идэж чадахгүй гэхдээ бүр ингээ хүсч үсчихээ. Оо, бүр ингээ ийшээгээ ингэж мөнгөж орчихд. Хүй ийм гоё амттай байдаг лөө өндөг нэрээ. Сигафита уучи эн чинь нөгөө нэг миний одоо хамаг эрдэс бодис шимт тижээлийг нөхөх одоо витамины комплекс байгаа штэ. Кальц, одоо бүхэл Б-ийн төрлийн витаминууд E, C гих мэтчлэн бүх төрлийн юм байгаа. Тэгэхээр энийг уугаад ямар ч хэсэн ирч хүчин хүчээ аваа тий. Гэтэ өндөгч нь бас жаргааж шүү. За одоохон. За манайхан би одоо зураг авалт руугаа явахгүй бол болохгүй нэ. Одоо шөнийн 2 өнгөрцөн. Тэгээд ингээд дуусахгүй бол угаасаа амжихгүй нэ. Ямар ч үс ийм зураг авалт 4 өнгөрөх бол янзтай байх юм болохоор зураг авалт руугаа явлаа. Тэгээд та нар маань сайхан амраараа маргааш шөглөө буудалтай ирч хүчтэй аз жаргалтайгаар болооныхаа ясны шүлтөөр уулзцгаая. Сайхан амраарай. Сайхан амраарай. Маргааш та сайхан цоглог гоё ирч хүчтэй уулзцгаа. Ер нь бол энэ байгаа дугаартаа бас их ажил төрөх бах олон янз бүрийн хүмүүс амтантай уулзлах байх бас хажуугаар нь бас та хэдтэй бас дугаартаа байх талаас те гоё хичнээн өсөж ядарч туйлдсан ч гэсэн та нар хаян сайхан амралтын зориулсан сайхан нэвтрүүлэхтэй аль болох гоё байхыг хичээнэ. Сайхан амарцгаагаарай. Сайнч бай, мууч бай, хүн бүр л өөртөө сайхан гэж бодсон амьдралынхаа төлөө тэмцдэг. Манай нэвтрүүлгийн зорилгоч гэсэн үүнтэй агаар нэг буюу санаа нь хэн ихийг олсон нь бус, хэн түүнийгээ зөв химнэж, зөв зарцуулж чадаж байгаагаар илэрхийлэгдэнэ. 21,000 реалити шоу нэвтрүүлэгт оролцож байгаа 2 эрхмийн өнөөдрийн худалдан авалтыгч мөн үзэгч та харсан бизээ. Эцэст нь нэг ширхэг чансан өндөг
дэлхийн хамгийн өндөр зэрэглийн рестораны хоолтой дүүж байгаа биз. Үн цэнийг нь эндэл мэдэрч мөн эндэл оршин. Манай шоу нэвтрүүлгийн энэ үн цэнийг үзэгч та үлдсэн 9 өдөрт хамт байж бодол оюундаа тунгаах үзье. 21,000 реалити шоу нэвтрүүлэг цоо шинхэн цувралынхаа тэргүүн дугаарыг үзэгч тантай хамт хуваалцаад ийн жангаж байна. Сайхан амраараа та бүхэн минь маргаашийн энэ цагтаа эргээд уулзъя. Бүгд өөртөө ингээд 24 цагийн камер дагаад гэдэг. За сайн байцгаана уу? За яагаад үзэгч юм болохыг хүсдэг вэ? I'm gonna get rich. За тэгвэл урагшаа хараад урагшаа инегээ заяо. Ганцаар чинь 10 жилдээ мэсэл хэр вэ? Маш муу байсан. Амьдрал намайг ийм болгож шүү. Тий, нэг чихэр байж болно. Хоёр байж болохгүй юу? Төмөрөө өргчээд идчихээс чинь. За би гарлаа. Та хэд идчихдэг үү? Би ерөөсө кофе гаваад энд байж. Оройн хоол хийж идэж үзлээ шүн гэхдээ. Шөнийн 4 цаг болж байна.